За 23 онд боловсролын салбарын онцлог онцлог ажлууд юу байх вэ гэж. За тэгэхээр бид нэр өнгөрсөн жил бол бид нэр үндэсний үнэлгээний боловсролын үнэлгээнийхээ чанарын тогтолцоо бид нэр бий болгосон. Сургуулийн үнэлгээ хийсэн, багшийн үнэлгээ хийсэн, сурагчийн үнэлгээ хийсэн, хөтөлбөрийн үнэлгээ хийсэн, сурагчдын үнэлгээ хийсэн. За тэгэхээр энэ асуудлуудыг одоо хамгийн зөв хэрэгжүүлэх амин одоо суц нь бол ерөөсөө сургуулийн менежментийг сайжруулахгүйгээр одоо энэ асуудлыг хэрэгжүүлэхгүй юм байна. Өнгөрсөн жилийн бид нэр үрдүн цөөрлсөн энэ санхүүжилтийн тогтолцоог яг одоо нэвтрүүлэх гэж оролдлоо. Яг анхны шатн дээр очиод нурж байна. Ерөөсөө бидний одоо хийхийг зорж байгаа нэвтрүүлэхийг зорж байгаа энэ тогтолцооны шинжилгүүд анхны шатн дээр очиж нурж байна. Тийм учраас бол одоо бид нэр сургуулийн менежментийг сайжруулах жил гэж 23 оныг зарлж байгаа. Энэ хаврын одоо хичээлийн жилээс эхэлж бид нар орон нутгийн 46 сургууль, нийслэлийн 36 сургууль үнэлгээгээр хамгийн доогуур үнэлэгдсэн. Саяын одоо болсон чанарын үнэлгээгээр хамгийн доогуур үнэлэгдсэн. Одоо хамгийн анхаарал татж байгаа үндсэндээ 82 сургууль улсын хэмжээнд. 82 сургууль. За тэгэхээр энэ сургууль дээр бид нар үндсэндээ одоо онцгой байдал зарлана л гэсэн үг. За тэгэхээр ингээд одоо нөгөө бүрэн эрх төлөөлөгч томилно гэдэгтэй адилханар бид яг энэ 82 улсын хэмжээнд яг энэ боловсролын чанараараа сүйл мушгиж байгаа. Энэ сургуулиуд дээр одоо бид нар нэлээд онцгойлж одоо ажиллана. За ингээд 9 сарын 1-ээс ахвалоод бид нар сургуулийн менежментийг ийг одоо бүх төрийн өмчөө сургуулийн хэмжээнд нэвтрүүлэх энэ ажлуудыг бид нар онцолж одоо хийнэ.